Төв банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэгт заасны дагуу 2023 оны 9-р сарын 25-ны өдөр улсын хуралд ирүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2023 оны 11-р сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар явуулж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо тогтоолын төслийг эцэлэн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг 2023 оны 11-р сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцээд чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан саналуудыг тогтоолын төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дарааллыг жигдлэх хууль зүйн техникийн засваруудыг хийсэн болно. Чуулганы нэгдсэн хуралдаанаар төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даралгагчаас зарчмын зөрүүтэй нэг саналын томьёолыг санал хураалгахгүйгээр гүйцэн босруулах чиглэл өгч байнгын хороонд шилжүүлснийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-1 заасныг баримтлан санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг тогтоолын төсөлд нэмж тусгасан эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлгийн үеэр санал хураалгахаар нээлттэй үлдээсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хөрвүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналийн томьёолыг хилэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.